Яа баярлалаа. Одоо тэгээд ажлын хэсгийн дүгнэлт маань гарсан яг алийг гэж та бүхэн маань аль хувилбарыг санал болгож байгаа юм бэ? Яг энэ хувилбараа ус төржилгүйгээр эдийн засгийн нөхцөл байдалтайгаа уяад сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, гэр бүл хөдөлмөр нийгэм хамгааллын яам, бусад холбогдох яамдуудтайгаа яриад яг эцэлсэн хувилбар нь аль юм бэ гэдгийг би нэгдүгээр тасан байна. Хоёрдугаарт бид нар өнөөдөр инфляц бодлогын хөө, зээлийн хөө эргээд бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт гэдэг зүйлээ харахгүй бол их хэмжээний нэгдэлтэй явдаг, эсвэл тодорхой хэмжээний нэмэгдэл явдаг. Эргээд бараа бүтээгдэхүүний үн арт түмний нуруунд дээр ирдэг. Эргээд тэр нэмэгдсэн утга учир чинь байхгүй болчих үедээ. Тийм учраас ийм нөхцөл байдлыг үүсгэхгүй байх хувилбар нь яг та бүхний хувьд аль нь вэ гэдгийг би нэгдүгээр асуух гэж байна. Хоёрдугаар ахмадуудаас маань сая 500 мянга доод хэмжээгээд яриад байна. Ахмадуудын төлөөллийн үгийг би сонсох нь зөв болоо гэж бодож байна. Ямар үндслэлээр сая 500 мянга гэдэг дүнг оруулж ирж байгаа вэ? Бас нэг үндслэл байгаа бах, тий? Тэгээд болох бид нэр нэмнэ гэдэг тал дээр бол байгаа. Гэхдээ бид нар эргээд ачаалал болохгүй, өөрсдийнх нь амьдрал ах уу илүү дордчихгүй байх төвшнийг л ихсэн хувилбарыг л ихсэн олж сонгох хэрэгтэй гэж харж байгаа. Тэгээ ахмадын төлөөллөөс бас үг хэлээч гэж хүсэж байгаа. За тэгээд тэрний дараа тодруулах баярлалаа. За эцсийн дүгнэлт хувилбарын талаар энэ инфляцтай холбогдуулан ямар нөлөөлөх үү гэдэг талаар хэн харуулах вэ? Эсвэл яг хамгийн боломжит хувилбар гэдгийг эсвэл ахмадын төлөөлснээр 5 сая гэсэн. Тийм үү. За хоёр дахь асуулт ахмадын төлөөллийн үгийг сонсъё гэж байна. Одоо өргөдөл гаргагч буюу Алтан зул ирсэн байна. Микрофон. За 9 номерын микрофон дээр суугаад сая 500 мянга гэдэг тооны үндслийг та бүхэн хэлж өгөөч гэсэн асуултанд хариулах. За 9 номерын микрофон. Сайн байцгаана уу? Энэ өдрийн амар амгаланг айлтгая. За ингээд төрийн ордны гадаа 30 бараг 40 хоног ингээд суусан. Суулт ийсэн ихэнх ахмадууд маань биеийн байдал муудсан байгаа. Би одоо өөрөө ингээд бүлцийгээ домбогоод ингээд сууж байгаа. За сая 500 гэдэг энэ тоо бол ерөөсөө ахмадуудын өөрсдийнх нь юугаар ингэж урган гарсан энэ тоо байдгийг. Миний байр суурь болохоор 689 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг ахмадуудыг 2 дахин тэтгэврийн хэмжээг нэмэх боломж байна уу? Тэгээд 572 689-тэй бага хэмжээний тэтгэвртэй халамжаас тэтгэвэр авдаг ахмадууд маань 7400 ахмад байд юм байна. 397 500 авдаг. Энийг амжиргааны доод түвшний 495 мянган төгрөнд хүргэх боломж байна уу? Тэтгэврийг үе шаттай 3 үе шатлалтай нэмнэ гэсэн бол эхний ээлжинд нэг 50%-аар нэмэх тийм боломж байдаг болоо гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр 281,200 ахад маань тэтгэврийн зээлтэй байгаад байгаа байхгүй юу? Тэгээд нэг 3 хоног 24 сараар ингээд зээл олгоцсон байгаа. Тэгээ үнэхээр хүнд байгаа. Бодит амьдрал дээр бол маш хүнд байгаа. Тэгээд нэг удаадаа тэтгэврийн зээлийн 36 сараар сунгаж өгөөд тэгээд банкныхаа ирсэн байгаа болохоор нэг ярьж ин л да. Нэг удаадаа 36 сараар сунгаж өгөөд 35 сарын зээл худалдаа хөгжлийн банк бол айгүй боломжийн юу яадаг юм бэ шүү дээ. 24 сараар зээл өгчөөд нэг 23 сарын зээлийн үлдэгдэлтэй бол өнжөөчөөд 22 сард 1 сар гэдэг ингээд явдгийн байлээ. Тэгэхгүй болохоор гар дээрээ юу ч байхгүй ингээ ахмадууд маань амьдрал нь маш хүнд байгаа. Одоо ихэнх нь одоо эмнэлгээр явж гин тэгээд өөр хүүхэдгүй одоо ганц бие ахмадууд маш олон байдаг. Эднэрийгээ тэгээд төр зэсэг маань нэг удаа харж хандаад ингээд нэг боломжийг олгож өгөөч гэсэн саналыг хэлж байгаа. Одоо бүр нөгөө банкны зээлийн хүүг бол болж игэл нэг 12% түргээд өгөөч гэсэн. Тэгээ одоо тэр нь ч одоо бүр худлаал болох байх л та. Ямар ч байсан тэтгэврийн одоо 26 онд нэмэгдэн штэ. Тэр бол бас цагч байна, зайч байна, лайч байна. Тэгэхээр эхлээд тэтгэврийн зээлийн асуудлыг шийдээд өгөөч гэдэг саналыг хэлэх гэж орж ирсэн. 2 дахин өсгөх санал маань юу вэ гэхээр 689 мянган төгрөгийн тэтгэвэр авагч маань ингээд банкны зээлтэй байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч орлогогүй учраас 2 дахин өсгөж өгөөсч гэсэн тоог бол гаргасан юм аа.
За ойлголоо. За эхний асуулт буюу эцсийн дүгнэлт болон инфляцтай холбоотой ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Эрдэнэт гишүүн. За би түрүү хэлсэн хувилбарын хувьд хуулиараа хамгийн доод нь бид нар инфляцийн төвшингөөс дээшээ нэмэх ёстой. Тэгэхээр хоёр асуудал яригдчихэж байгаа. Нэгдүгээрт энэ жилийн нэмсэн 6% чинь өнгөрсөн жилийн инфляцийг гүйцэхгүй буюу бодитор одоо хоцрогдолтой байна. Энэ жилийн инфляцийг нэмэх нь эх жилийн одоо мөнгөн дүндээ нэмээд үзэхээр нийтдээ 10 орчим хувь байгаад байна. Тэгэхээр холимог хэлбэрээр нэмье. Ахмадын тэтгэвэр тогтоолгосон хэмжээг нь аваад үзэхээр харилцан адилгүй янз бүр байгаад байгаа учраас шууд жигд одоо 6% юм уу 10% нэмлэхэд магадгүй 4 сая төгрөгийн тэтгэвртэй хүн 400 мянга 600 мянган төгрөгийн тэтгэвртэй хүн 60 мянган төгрөг буюу хоорондынх нь зөрөө улам холдох юм эрсдэлтэй. Тийм учраас дундын одоо хувилбараар шийдчихвэл яасан бэ гэдэг ийм саналыг бол ажлын хэсгийг бол санал болгож байгаа маа. Хамгийн доод нь шүү. Хамгийн доод нь холимог хэлбэрээр. За Батэрдэн гишүүн тодруулъя 1 минут. Яг энэ манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны ил алдаатай батлах л тоо. Ерөөсөө эцсийн үр дагавар бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам нэгдсэн бодлогоо барьж авч чадаагүй, ус төрждөг. Тэрнээс улбаатайгаар ийм тэтгэврийн ялгамжтай асуудлууд их үүсчихсэн нэг талтай. 2021 онд Монгол улсын төсөв 15.6 их найд, 2022 онд 18.1 их найд, 2023 онд 22.5 их найд, 2024 онд 30.5 их найд, 2025 онд 33.4 их найд төгрөг болж өссөн. Бараг 2 дахь өсчихөд. Гэтэл ахмадуудын тэтгэвэр нэмэгдсэн үү? 2021 онд ахмадууд хэдэн төгрөг авч ирсэн тэтгэвэр. Гэтэл улсын төсөв чинь 2025 онд 33.4 их найд болоод бүр даавалтчаад байна шүү дээ. Тэр хэмжээгээр ахмадын тэтгэвэр даавалтаж чадсан юм уу? Энд ямар бодлогын алдаа гарчваа? Гэдэг дээр ажлын хэсэг судалгаа хийсэн үү? За хэн хариулах вэ? Ажлын хэсгээс манай төрийн байгууллагуудаас мөнгөцөл арга. За 6 номер мөнгөцөл арга. За Эрдэнэт гишүүн Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам мөнгөцөл. За 2022 оны байдлаар тэтгэврийн хэмжээг 15-аас 43%-аар нэмсэн. Нэмсний дараах тэтгэврийн дундаж хэмжээ 549.5 мянган төгрөг байсан. За нэмэгдэл 637 тэрбум төгрөг тухайн жил зарцуулсан. 2025 оны байдлаар дундаж тэтгэврийн хэмжээ 848 мянган төгрөг байна. За ингээд тэтгэврийн хэмжээ бол 20 оноос 25 оны хугацаанд 2 дахин гаруй нэмэгдсэн байна дундаж тэтгэврийн хэмжээ. Эрдэнэт гишүүн ажлын хэсгийн ахлагч хариулах уу? Эрдэнэт гишүүний микрофоныг өгье. За би түрүүн бас тоонуудыг бол хэлсэн. Инфляцийн төвшин буюу жигд мөнгөнд дүн хувь гэдэг байдлаар холимог хэлбэр нэмээ явсан. За инфляцийн төвшөнд яаж нөлөөлөх юм гэхин одоо ахмадуудын тэтгэврийг сая 500 болгочиход инфляцид яаж нөлөөлөх үү гэдэг асуудал бол би Монгол банк хэлөө хариулсан зүг баг сангийн яам 2. Гэхдээ Батэрдэн гишүүний хэлдэг бол зөв. Улсын төсөв өөрөө ингээд даблдах байдлаар нэмэгдээд байхад бид нэр бусад одоо энэ тэтгэвэр цалинтай холбоотой зүйлүүдэд 2 дахин бол одоо яг нэмж чадаагүй. Өөрөөр хэлбэл ихэнх ахмадууд маань маш бага тэтгэвэртэй учраас 5, 10%, 20% нэмсэн ч гэсэн маш багаар нэмэгдэж байгаа учраас за энэ бол одоо нийгмийн даатгалын одоо сантаач холбоотой асуудал байж байгаа. Монгол банк энэ дээр нэмэлт хариулт өгөх үү? Хийрсэн байгаа лээ Монгол банкнаас. 2 номер микрофон. За гишүүний асуултанд хариулъя. Монгол банкны хамгийн сүүлийн төсөөллөөр инфляц энэ оны эцэст болохоор 8.1%-тай, дараа оны эцэст болохоор 6.9,
27 оны эцэст болохоор 5.1% та байхаар суурь төсөөллийг гаргасан байгаа. Энэ дээр бол мэдээж одоо тэтгэврийг хууль заасны дагуу жилд 6% өсгөн гэдэг нөхцөлийг бол суурь төсөөлөлд оруулсан байгаа. Харин сая 500 мянган төгрөг хүргэж нэмэгдүүлэх хувьбартай төсөөллийг бол Монгол банкнаас л одоогоор яг тооцоол хийдэг одоо Монгол банкны нэгжээс бол төлөвлөлийн дээрээгүй байгаа тийм. Тэгэхээр яг нарийн тоо бол энэ дээр бол хэлэх боломжгүй байна. Хэрвээ та бүгд яг энэ хөлбраар ямар хэмжээ одоо инфляц төр нөлөөтэй байх вэ гэдэг нарийн тооцоол хийлгийг хүсвэл яг тэр хөлбрийн дагуу бол бүх хөлбраар бол хийх боломжтой байна. За Батэрдэн гишүүн 1 минут. За баярлалаа. Та хэд манай өргөдлийн байнгын орон дээр орж ирээд асуудал ярих гэж холбогд галбан тушаалт ирээгүйгээд Монгол банк юм хариуцлагагүй юм ярьж болохгүй. Танаа Монгол банк ч юу н ажлаа хийж байгаа юм уу? Эсвэл ерөнхийлөгч нь алгуулчихна. Эсвэл энэ холбогдох байнгын орон дээр асуудал шийдэх гээд бид нар асуудал оруулж ирж хахад ахмадууд гадаа гудамжинд 40-50 хоног жигсэж цуглаад суугаад байж хахад ийм асуудалтай байж болохгүй шүү дээ та нар. Та нар дандаа ахмадуудынхаа эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа шүү нэнэглэгт. Ядаж эсвэлтгүй битээ гарга. Сангийн яамнаас зүгээр нэг юм асууч юм. Тэтгэврийн доод хэмжээг 50% нэмэгдүүлэх. Тэтгэврийн доод хэмжээг 50% нэмэгдүүлснээр бүрэн тэтгэврийн доод хэмжээ сая 33,500 төгрөг болж 316.6 мянган хүн хувьд тэнцвэрлсэн тэтгэврийн доод хэмжээ 858.6 мянган төгрөг болж 84.9 мянган хүн авах боломж нийт тэтгэвэр авагчийн 76.9% тэтгэврийн доод хэмжээгээр буюу ижил төвчний тэтгэвэр авахаар 1.6 их найд төгрөг нэмж шаардагдана. Улсын төсвийн ачаал нэмэгдэнэ гэж байна. Энэ За сангийн яам 8 номер Ганбатүрийн нэрийн бичиг дарга. За гишүүний асуултанд хариулъя. Засгийн газраас төсвийн төслийг боловсруулан эх оны төсвийн төслийг боловсруулан улсын хурд өргөн мэдүүлсэн байгаа. Тэгээд яг төсөв бол энэ оны хувьд бол эхний 9 сарын байдлаар нэг найд гаруй тэрбум төгрөг тасарч байгаа. Нөхцөл байдал бас гадаад орчны бас улуурхан гол бүтээгдэхүүний нүүрсний үнийн бууралтай холбоотой болон бас юм амаргүй байна. Цаашдаа бас нөхцөл байдлыг бол бид бас ажиглаж байна. Тэгэхээр энэ оны хүлээж байгаа гүйцэтгэлээр бас бидний тооцоо саяын төсвийн тодтоглоор бол бид орлогыг 3.3 их найдаар зардлыг 2 их найдаар бууруулад байхад дахиад нөхцөл байдал бол бас юм амаргүй байна. Тийм учраас бид бол яг үнэхээр яг шууд шолоогоо хэлэхэд бодтоор бол тэтгэврийн доод хэмжээ 1.5 сая болох боломж. За 8 номер нэмж хариулъя. За бид яг энэ хотын нийгмийн хамгааллын яам дээр тооцоо хийгээд одоо чинь засгийн газараас бол тэтгэврийг 6% нэмэгдүүлэе гэдэг өргөн барьсан байгаа. Тэгээ 6% 8% болдоо 8% болоход 126 тэрбум төгрөг. За ингээд 9.5 10% гэдэг ингээд нэмэгдүүлэхдээ дэшээ ингээд их усрууд нэмэгдээд явна. Бид засгийн газараас бол төсөө өргөн барьсан. Өчигдөр төсвийн байнгын орооны даргын хэлцээр яхаа урсгал зар дээр улсын хурлын одоо төсөө засгийн газраас улсын хурлд өргөн барьсан. Улсын хурлаас тодорхой чиглэлүүд хэлэх юм бол тэрний дагуу би тооцоо хийхэд бол бэлэн. Гэхдээ саяын миний хэлдэг бол яг бодитоор бол нөхцөл байдалтай амаргүй байгаа. Тэгэхээр яг улсын хурлаас өчигдөр төсвийн байнгын орооны даргын өгсөн чиглэлийн дагуу өнөөдөр 12 цагаас хамтарсан хурлын дараа бол төсвийн байнгын орон дээр бол сангийн яамыг бол дуудсан байгаа. Тэгээ бид яг өгсөн чиглэлийн дагуу урсгал зардлыг 10%-аар бууруулад гарах юм уу 5% бууруулаад гарах гэж хэлэх юм уу тэг өгсөн чиглэлийн тооцоолуудыг хийн. Бодтор бол тэгэхээр яг саяын таны хэлдгээр нэмэгдүүлэхэд бол За Лувсан банкны мөнх хойсголын гишүүн асуулт асууя.